Сурал илтгэлийг ардчилсан намын дараа галт уу эдийн засгийн хувьсгал эхэллээ гэсэн лекцээр эхэлж, ардчилсан хувьсгалын анхдагч нэр нийтлэлч Бабар 21-р зууны улс төрөө эдийн засгийн хувьсгал улс орнуудад илтгэлээр үргэлжлүүллээ. Түүний дараа Сүхбаатарын аймгийн засаг дарга Батсуур мөн илтгэл тавьсан юм аа. Хийж чадахгүй байгаа 20 жил хийх гээд зөв буруу хийж байгаа тэр зүйлүүд эдийн засгийн тэр дотроо хувь хүний эрхчлэл эдийн засгийн эрхчлэлийн асуудал. Бид улс орны эдийн засгийн тухай ярьдаг. Монгол улсын эдийн засаг төдөө хуваар өслөө. Эдийн засгийн өсөлт мундаг өндөр болж байна. Тийм болж байна. Гэтэл өнөөдөр эдийн засгийн өсөлт гэж юу юм бэ? Энэ тэр тухайн орны ард иргэдийн ахуй амжиргаатай яаж холбогддог юм бэ гэдэг асуудал төдийлөн бас анхаарал тавьж ач холбогдол баг өгчээд байна. Өнөөдөр Монгол улсын эдийн засаг гэдээ ярив. Энийг хүн бүхэн мэднэ. Эдийн засгийн тухай бид ярихад бол заа. Манай улсын эдийн засаг, эдийн засгийг дотоодын нийт бүтээгдэхүүний хэмжээгээр нь авч үзье. Манай улсын эдийн засаг гэвэл дотоодын нийт бүтээгдэхүүнээр нь авч үзэх юм бол 2000 оноос эхлээд манай дотоодын нийт бүтээгдэхүүн харьцангуй тасралтгүй өсөж ирсэн. Хэрвээ хуучин ойлголтоор үзэх юм бол Монгол улс мөндөг хөгжин дэвжиж байгаа гэж ингэж хэлэхүүс бол Дотоодын нийт бүтээгдэхүүн гэгчлэн эдийн засгийн массын тоон үзүүлэлтээрээ Монгол орн баяжиж, иргэдийн амжиргаа нь өсч сайжирч байгаа гэх боловч өөрх бүрт хүн дээрээ шалгаад үзэхээр баян хоосны ялгаа ихсэж байгааг ажилгүйд л өсч үг боддоор харах цаг болсон. Тийм учраас хувьсгал хийх ёстой гэдгийг намын дарга энгийнээр слайд дээр үзүүлж тайлбарласан юм аа. Мөнх ядуу байсан энэ улс үнэндээ бүгдээ. Одоо баян хоосны ялгаа их гарчаад байна гэдэг Урд нь зөмөрөл яддаг ус одоо баахан баяу усуд очиад улан баяжаад тэрнээсээ баяжаад өгдөг. Нөгөөдүүд нь хөдөлгдөг ч юм уу тийм байгаа болохоос биш. Улам ядуураад байгаа юм бол статистикаас байдгүй юм билээ. Илүү урт насалж байгаа тийм ээ. Хүүхдийн өхөл одоо 3-4 дахин багассан гэдэг юм уу. Идж байгаа хоолны калорийн хэмжээ нэмэгдсэн гэдэг юм уу. Нийт дундаж байгаа тийм ээ. Одоо хүн дунагдж байгаа, жилд идж байгаа махны хэмжээ хамаагүй нэмэгдэл явцсан байж байна. Баян улсууд нь аймаар өдөрт 10-20 тоогоо өднө гэж байхгүй шүү дээ. Ерөнхийдөө жигд хуваагдаж байгаа шүү дээ. Тэр утгаараа бол нөгөө хуучин ажилхан гараанаас хараад нэг хэсэг нь хөдөлдөггүй олонх нь. А нэг хэсэг нь одоо сайн хулгай хийдэг юм уу эсвэл тийм сэргэлэн юм аймаар баяж явцсан гэмээ. Ийм л ялгаа гараад байгаа юм л дээ. Бодит байдал дээрээ. Улам болон ядуураад энэ төр гэдэг бол шал дэмий л үг юм шиг байдаг. Хар тарсан зүйл шиг сүүлийн 20 жилд гэж шинэ байр ирээд ирлээ. 4 хүүхэд нь англи сурдаг өөрөө 3-4 хаустай. Тэгэл тийм хар тарсан зүйл тийм гоё байдгийн бол сайхан л байна одоо. Тэгвэл Бабрын хувьд эдийн засгийн хувьсгал гэдгийг сайн засаглал байгуулах гэж тавьчихсан тодорхойлв. Сайн засаглал нь хүнээр бол сайн менежер, сайн менежментийн баг гэж ойлгож болох юм байна. Тэр цагт хүмүүр бүтээгч, хүмүүр хөгжлөлтэй улсын иргэн болох боломж байгалийн баялагтай Монгол орнд байгаа гэж тэр томьёолсон. Дараагийн цуврал лекцийг 10 дугаар сард хийхээр болсон анхны лекцийг сонсохоор төрийн ордонд авчлаа мэн олон гишүүд дэмжигчид цуглаж улсын хурлалт их намын бүлгийн гишүүд нь эдвэхтэй оролцсон юм а. Гандулам сайн зэ нар шууд мэдээлээ.